За, сайн байцгаана уу, найзуудаа. Та бүхэндээ энэ сайхан гайхалтай өдрийн мэндийг одоо хүргэе. Тэгээд өглөө онгоцноос буулаа. Тэгээд шууд Баянголын цагдаагийн нэгдүгээр хэлтэс дээр одоо ирлээ. Тэгээд өмгөөлөгч бидний хувьд чинь тэгээд одоо үйлчлүүлэгч хаана байна дуудан, за тэнд л одоо очих юм даа. Хоёрдугаарт нь хэргийн хугацаа гэж бас нэг чухал юм байдаг. Тэгээд сая бол шинжээчийн одоо дүгэлтэй яаралтай танилцлаа. Тэгээд одоо шүүх эмнэлгийн эмч нар маань харин яг асуусан асуултанд бол бас хариулаагүй байна. Тэгээд гомдлоо гаргана даа. Тэгээд тэр асуулт бол их чухал штэ. Тэ бүхэл бүтэн хэргийн хувь яг одоо шийддэг тийм зүйл байгаа. Тэгээд хариулсангүй. За, тэгээд одоо гомдлоо гаргаад явна даа. Тэгээд найзуудынхаа энэ өдрийн ажилд нь амжилтыг хүсье, сайн сайхныг хүсье, эрүүл энхийг хүсье. Санасан бүхэн одоо сэтгэгчлэн за бүтэх болтугай. За, тэгээд өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж одоо хэлье.